сен керек. Түгө да Америка хат. Шорто шорун барат. Ахад хараж байгаа цаг хүнд баярлалаа. Хөтөлбөр яриалах цагаар үргэлжлүүлж байна. Тэгэхээр энэ 7 өнөгт MSL-ийн тав хүнд чиглэлтэй дөрвөн жигдөнг бизнесийг дэмжих бизнес инкубатор төвийн талаар цуурхал мэдээлүүдийг хүргэж байгаа. Энэ удаа бид студидтэй тэгвэл тус инкубатор төвийн захирал Инх 50 зам мөн уян цогт амглан компаний захирал Морин Хуур уралдаж давж удаар их студидтэй ороод байна. Хөтөлбөр арсанд баярлалаа. Тэгэхээр чиглэлтэй дөрвөн бизнес инкубатор төв бусад төвүүдээс бодвол харьцангуй өмнө байгуулагдсан гэж би сонссон. За нөгөө талаараа одоо бас 5 жилийн өмнө болж байна. Бидний шарил олон зүйл байгаа байх гэхдээ үзэгчдээ маш товч байдлаар 5 жилийн хугацаанд гарсан үр дүн гэдгийг мэдээл өгөхгүй. За манай бизнес инкубатор төв нь 2011 он 12 сард эрдэмтдийн тэргүүлэгчдийн тогтоолоор байгуулагдсан. Тэгээд 2012 оноос эхлээд яг үйл ажиллагаа хийж явсан. Яг энэ хугацаанд бол нийтдээ 1600 дүүргийнхаа 1670 иргэнд үйлчлэгээ үзүүлсэн байна. Одоо энэ чинь бизнесээ эхлэхийг шинээр бизнес эхлэх санаатай хүмүүс бизнес эрхэлж байгаа, өргөлдүүлээ явуулж байгаа иргэд бизнесээ өргөжүүлэх хүсэлтэй. Ер нь ийм гурван гол хүмүүс хандаж манай дээр ирчихсэн тийм. За энэ өрөөнд бол нийтдээ сургалт судлаа гэхэд нийт сургалтууд одоо бизнес эрхлэх гэж байгаа хүмүүс бизнес өргөжүүлэх олон сургалтын байгууллага сургалтуудыг явуулдаг. Дээрээс нь нэмээд мэдээж зээл борлуулалт дэмжлэг авах гэж хүмүүс сүлгөө мэдээл борлуулалтаар нь дэмжих тийм ээ ажлын байрны хөнгөлөлтөд төрөөсэй үйлчлэгээ үзүүлэх мэтлэн олон олон ажлуудыг хийсэн. Шот одоо инкубатор төв шилгээтэй хамгийн гол хийсэн ажлууд манай дээр одоо манайх өөрийн төв байрнаас гадна дөрвөн салбар байртай байж байгаа. Шивэл чиглэл байсан. Энэ нэг нь одоо хөгжлийн бэрхшээлийн хэрэгтэй инкубатор төв гэдэг хуучин хорооны ерхий мэдлэг байсан байрыг бид нэр авсан байж байгаа. А дээрэс нэмээд 12 дугаар хорон дээр бас можаны тархны төв, можаны төв, 17 дугаар хорон дээр сэлбрийн төв гэж байгуулсан. А дээр нь дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтраа бид нэр кластер, хойдлын кластерын төвийг ажилд оруулсан байж байгаа. Манай давж байгаа тухайд одоо бол компани захирал Морин Хуур уралдаж анх чиглэлтэй дөрвөн бизнес инкубатор төвтэй хідээ холбогдож байсан бэ? Өнөөдөр явуулсан компани байгуулад тустай гарчихсан гэж би ойлгож байна зөв үү? За, үзэгчдээ өнөөдөр мэндийг хүргэе. За, би ерөнхийдөө хөгжим урлаар 1996 оноос хойш Морин Хуур уралдаж эхлэхээр ажиллаж байгаа. Тэгээд 2012 оны 1 сараас өөрийнхөө аж ахуйн нэгжийг ерөнхийдөө байгуулад тэр цагаас хойш бизнес инкубатор төв чиглэлтэй дөрвөнхөө энэ инкубатор төвтэй холбоотой ажиллаж байгаа. Тэгээ яаж холбогдож байгаа гэхээр ерөөхд үйл ажиллагаа явуулахад янз бүрийн одоо төлөвлөгөө гаргах одоо төсөл бичих тийм ээ. Одоо янз бүрийн үйлчлэх бодлоод оролцох тэгээд борлуулах гээл бүх талаар л холбоотой ажиллаж байна. Тэгээд энд ажилтнаа нараа бол нэлээд үр дүндээ ажиллаж байгаа. Тэгээд одоо уртлал бид нар хамтарч ажиллаж байгаа. Ер нь иргэд ямар хөт төрлийн бизнесийг төлөхөө хийх юмсан гэж зорж байна та бүхэнд хандаж байна. Энд яг иргэд өрхийн үйлдвэрлэл өөрөө нэг онцлогтой. Тэрний үгээр чадвар дээр суурилдаг. Би ингээр гуталчин хүн гутлын үйлдвэрт ажиллаж байсан магадгүй гутлаа гутлын ч гэдэг юм уу тухайн чиглэлээрээ сургалт төгссөн гэвэл яг тэрэн дээр өөрөө суурилж бизнесээ хийх. Тэр иргэд бол янз янзын бизнес сонирхож чинь. Манайх тэр голдуу одоо яваад байгаа юм дээр наадзахад хуцхтнаа чиглэл айд үйлдвэрлэл нэг гэсэн нэлийг хөгжүүлж байгаа. Спецэнд энд ойлгч мэрэгчлээ эзэмшсэн бол хүмүүс дээр хурц суралдаг. Европ хурц суралдаг. Дуу айдл хийдэг гэдэг ялгараад гутал хийдэг. Бичлэнгээ ялгараа явчихдаг. А дээрэс нэмэд манай дүүргэд дээр нэг онцтой юм. Манай яг чиглэлтэй харьны 10 дугаар орох тэр чиглэл юм шиг. Их уран сэлбэрч хүмүүс үүд учраас яг тэр төвийн тэнд нь хийж сэлбэрийн төв байгуулчихсан юм. А хайлаастад бол хайлаастгээд 15 13 дугаар хорооны дээрээ дэмжлэхээ одоо бид таавдны бүгдээрээ бидний анамал юмс бац ээж үбэгээд ингээд нэг хуцхтлын их тийм төрсэн байдаг учраас тэрээд бид нэг ойд шийдвэрийнхаа төвийг байгуулсан багчаад ер нь бол ингээд дэд хүчтэй дагуулаа тийм төвүүдийг нээж тий хөгжлийн бэхжилттэй хүмүүс өнөөдөр манай нийт хүн ам нэг 5 орчим хүн гэдэг гэсэн аль хүмүүс тоо байдаг юм байлээ. Чиглэлд үрдэж бас тодорхой хэмжээд байгаа байх. А гэхдээ тэдгээр хүмүүсийн онцлог тарууд гэдэг юм уу бас нэг үлчлэг арай өөр байх уу? Ямар үг юм бэ? Ер нь бол тийм.
Манай дүрэг дээр нийт 40,000 град хөдөлмөр хэрэгсэл дээрхтэн байдаг. Тооц оруулаад. Тэгээд тэрэн дээр үндэслээ бид нэр хөдөлмөр хэрэгсэл дээрхтэн холбоогоо ялдэндээ аваад. Аа. Холбоо маань за одоо энэ ингэж хөчгөн тэр ингэх нэгэд ер нь бол холбоо бол бид нарт их сайн хамтарч байгаа да. Аа. Тэгээд яг тэр төв дээр байрлаждаг хөдөлмөр хэрэгсэл дээрхтэн. Тэгээд иргэдээ авчраад одоо яг энэ байр суулалаа гэхэд одоо манай энэ урлагч энэ манай орны нүгэл эсхийгэр юм гэдэг нэр энэ бүлгийг оруулчих гэдэг юм ингээд бид нарт хамтран зөвсөн юм. Нөгөө талаас хөгжлийн бэрхшээлтэй ирээд гэртээ сууж байхдаа нэлээдгүй бас ажиллах гэдэг юм хамтлалтай болох нийгэм шиг гэдэг их хүч сонирхолтой байдаг учраас тэр төв дээр ирээд бас бид нар сая тэр холбоо маань олон улсын байгууллагатай хамтраад сургалтуудыг явуулж байна. Морин уурны сургалт гэхэд манай өнөөдөр энэ төр хийгээд тэн дэгээд эрэнгүүт ер нь нэг бас нэг гөдөрч гэсэн гэрээсээ нөгөө тэр хэмжээтэй ямар нэг юм дээр тэнд юм суранга компьютер сураад магадгүй хөгжим дарс сураад өөрөө нийгэмшиг тал дээр нэг яваад нүгэл сүулдэ манай албач ер нь их ирээд штэ сайжилт гөдөрч дээр тэр утгаараа бид нартай их хамтарч ажилладаг. А тэрэн таарсан мэдээж хийж байгаа бүтээгдэхүүнүүд мань юу байх вэ гэхдээ хэрэгжлэн гараа орсон ч гэдэг тийм хэрэгээрээ ч их сайн явж байгаа. Давж удахгүй энэ компани чинь өрөөс тань гадна яг хэдэн хүн бас ажилтуулж эсвэл цалинжуулж байна. Морин хур урлагийн бизнес байна өнөөдөр яг ямар хэмжээнд байна гэж таас тодорхой хэмжээнд энэ салбарын хүн явагдаж байна. За манайх компанийн үйл ажиллагааг бас товч хэн хэлцүүлж тийм. Манайх үндэсний ардын хөгжим урлал, засвар үйлчилгээ, бас сургалтууд явуулдаг. За энэ чиглэлээр одоо мэрэгжлийн хөгжим урлах ажлыг одоо морур мастер морур урлах чиглэлээр голлон үйл ажиллагаа болж байгаа. Тэгээд манай урланд одоо яг урлаач 3 хүн ажиллаж байна. Тэгээд одоо борлуулагч, тэгээд одоо туслах зүлгүүр хийх гээд одоо ажилч нийлнэг 5 хүн ажиллаж байна да. Ойдлчин. Борлуулалт гэдэг нь ямар хөө байна өнөөдөр? Одоо ерөнхийдөө борлуулалт бол яг нөө мэрэгжлийн төвүүдтэй одоо урлагийн байгууллагууд, сургуулиуд, хов хүмүүс гэсэн одоо янз бүрийн хүмүүс мэрэгжлийн хөгжим мэрэгжлийнхэр хүмүүс бас нэг их том юм бодчаад их орлолт байгаах гэж боддог юм шиг байна. Гэтэл ерөнхийдөө одоо нөгөө мори хурыг Монгол хүмүүс бүгдээрээ л сонирхож сурыг гэж эрмэлзэж байгаа учраас ерөнхийдөө бол борлуулалт гайгүй хүмүүс нь ойлгож яах гэж бодож байгаа тийм. Тэгээд тэрэн дээр нь дэмжиад яг сайн хөгжмөр тэгээд сайхан хөгжмөр үйлчлээд бас сургалтуудын санал болгоод засвар үйлчлэгийг нээгээд байхад бол лирээд үтэйг шаарддаг. Экватор төвийн бас нэг гоё юм нь одоо энэтэй харагдчихэл дээ чинь зөвхөн тааж явах хантаад одоо ингээд өөрөө хөлөө гараа явцсан баг дахиад тааж явах цаашаа яхаа 4-5 хүн ингээд цалинжуулаад сургаа даваа явчих ингээд чинь бизнес экватор төв ямар өргөн үрэг хамарч яана гэдгээр харагдаж байна гэж би бас бодлоо таасан. Ер нь бизнес экватор төв жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төв гэдэг уусан юм чин байгууллага байна. Энэ байгууллагуудын ер нь нэг зорилго бусад нэг мэрэгжлийн сургалтын төвүүд гэдэг юм уу? Одоо мэрэгжлийн юу бэлддэг сургуулиуд одоо тэгээд ахлах дээд сургуулиудаас ялгаатай нь юу гэвэл ажиллах хүчийг бэлддэг. Тэгэхээр энэ бол нөгөө насан туршийн боловсрол гэдэг юм уу тийм ээ? Тийм юм байхгүй бол мэдээж нөгөө айлын хөвгт том боллоо гэж аав ээжээсээ өрөг тусгаарлаа гэж тэлчгэрийн цааш явчихдгүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан манай үйлдвэрлэгч нар маань арай л зүгээр яг хөгжлөн бол арай өөр болно. Эхэндээ бол одоо анхндаа зээл тусламж гэж юм явьжсэн бол сүүлдээ маркетинг тийм ээ? Бүтээгдэхүүний сайжруулалт юугаас яг менежментийг яаж сайжруулах, бүтцээ яаж хийх үү? Бодлого сунгачны ямар бодлоготой явах вэ гэж шаачатаар дэше ахиж юм сургаад сүүлээд юм бол одоо ер нь олон улсын зах зээлд яаж гарах вэ? Тийм. Би ер нь одоо чинь манай уян зохион болон дээр давааж байгаа юм дээр компани дээр ярихад бол чинь бид нэр одоо сүүлийн үед яриад явчих тийм. Ер нь морин хорыг дагалдуулаад одоо юу хийх вэ? Одоо хийл авах чинь ноттой юм байдаг юм уу тийм ээ? Тэгвэл сурах бичиг нь англи дээр байх ч гэдэг юм уу. За ийм байвал одоо хүмүүс их амнаа гэж бид нэр одоо эндэнзи маркетинг гэдэг үг хийхэл явчихжээ. Ер нь тухайн үйлдвэрлэл нь хэр хурдтай хөгжиж тэрэнд зориулсан тусгай хөтөлбөр програмтай болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ бизнес инкубатор гэдэг нь энэ хийж байгаа юм бол ажил олох чинь бэлддэг сургууль гэж байна. Гадагшаа гарах гэж чинь өвөр Монгол хүртэл цохонд л үнши очиод бүтээгдэхүүнээ бордолцсон юм байна шүү дээ. Одоо энэ танилцуулга нэр байгаагаар. Аа тий. Яаж холбогдсон? Цаашдаа ахад юу н зах зээлд хийшээгээр нэмээ болгох боломжууд өн хэрэг баг шүү дээ. Тэгээ ерөнхийдөө нөгөө
хөгжим урал тал дээр нэлээ анхаарч байгаа өдрөө байсан. Тэгээд дэлхийн морин өөрөө холбоо гэж бас байгууллага бий. Тэр нь тэргээр дамжаад одоо бас урлагийн сургуулиудаар дамжаад өр Монгол руу холбогдсон. Мөн Японы улсын Токио хотод бас очиж бичлээ, очиж хөгжим засвар үйлчлэгээ, воркшоп хийчихэд. Тэгээд өнгөрсөн 5 сард Батэрд нэгэ дэлхийн морин өөрөө холбооны ерөнхийлөгч урлагаар явчаад ирсэн. Тэгэнгээ бас тэнд хөгжим янз бүрийн одоо хөгжим өврээний хинтэй танилцж нэлээ өргөлсөн. Энэ утгаараа бас энэ үйл ажиллагаа явуулж байхад бол бас нэлээ өргөжих хандлагатай. Тэгээд эхлээд нөгөө түрүү сая 50 захирал ярьсанаар бол зээл одоо яаж зээл авах вэ? Тэгээд яаж төсөл бичих вэ гэвэл одоо бол бас явсаар байгаа арай өөр дээ. Одоо яаж ингэж улам гоё боловсронгуй болгох, бүтээгдэхүүнээ яаж сайжруулах вэ? Одоо яаж өөр маркетинг юм тэгээд бизнес инкубатор төвийн бас нэг давуу шин чанар гэх юм бол юу байдаг. Одоо янз бүрийн юм хийж чаддаг хүмүүс тэр инкубатор төв дээр одоо цуглаад уулзалтдаг. Одоо чинь миний хөгжим дээр их чинь надад сайхан дархан алт мөнгөний дархан байлаа гэхэд тэр хүн инкубатор төв дээр байж гэн. Аа сайхан одоо чулуу хийдэг хүн байж гэн. Тэг ийм ус одоо би хөгжим гэдэг гурвуулаа нийлээ хамтын бүтээл бас хийсэн. Гэх чинь одоо би биенээ одоо уран бүтээлч биенээ олох нэг юм тонгүүр болж байгаа гэж ойлгодог. Аа тэгээд арьс эдлийн хүмүүс бол хөгжмийн сайхан одоо юм сав ий гэдэг одоо бүгдээ нэг цогц бүтээл рүү ороход маш хялбар. Яг л үнэ биенээ танихгүй танилцсан учраас биенээ олоход хялбар байхгүй. Тий. Тэр талаар нь мэдээ солилцоход бас нэлээд том гүр болж өгдөг гэж ойлгодог. Тийм бай. Жишээ нь экватор төвөөс давж уу захиралд яг ямар үйлчлэл үзүүлсэн юм? Тэгэхээр анхны саяны хот гэдэг нэг санаа л да. Анхны үзэглэн. Одоо давж уч бол манай сургалтуудыг бол хоёр уран төгссөн байгаа хөх тийм үү? Тий. Дээрээс нь маркетинг гэдэг сургалтанд явсан байгаа. За төсөл бичээд манай хүн чинь 888 төслөөс зээл авсан тийм ээ. За тэгс. За авч авсан байгаа. Чадсан. Үйлдвэрлэл өргөдөг багтлын зээл хийгээр авсан байж байгаа. Гэх мэтлэн. Тэгээ яваад байвал одоо хамгийн анхны тэгээ насай өөрөө чийсэн хөхтийн үзэглэн бол юунд юм л ойлоо. Тэгээ хөхтийн үзэглэн дээр хамгийн их жишээтэй тий. Тэгээ тэн дээр очиж бүр хиттийн бүр нэг алдартай сэлбэрчтэй нэлээ сайн танилцаж авсан байгаа. Гэх мэтний ер нь нэгэд одоо ингээл ярьж байгаа ганц тавж уудахгүй. Үзэглэн ярмаг худалдаа гэдэг юм бол манай өргөө үйлдвэрлэгчд өөрсдөө нэг бусдад харуулах танилцах хамгийн том гүүр болж өгч өгдөг. Тэгээ бид нар ч гадаа дотоод үчлэнд аль болох орохыг хичээд мэдээж бид нэр бизнес инкубаторуудын холбооны гишүүн, танхимын гишүүн гэдгээрэл нөгөө хөнгөлөлтүүд аваад өргөө үйлдвэрлэгч нартай эдлүүлнэ шүү дээ. Тэгэхгүй бол одоо танхимын гишүүн байж хүн гадаад үзэглэнд явбал тодорхой хэмжээний бас эдлүүл хөлбөртэй. Өргөө үйлдвэрлэгч төр болгоно нөгөө жил болгоно тэр програм жигдэлээ явахгүй. Энэ бүх зарлуудыг нөгөө нэг багасгах зорилгоор бас инкубаторд ажилладаг нэг сая давж үе ярьж байгаа нөгөө хамтрах хамт ажиллагаа сайжруулах. Одоо манай нэг хэсэг нь одоо урд явж шээ. Бид нэр хоорондоо яаж нэг хөлтэй зарим нэг хэсэг нь ирэхгүй тий. За одоо нэг 7 сард гаргасан бараа дуусаагүй. Ер нь дахиж нэмж бараагаа авахулаад дахиж эндээс одоо бүх юм дэн зохицуулж аваад. Захиалга мэхалгаа хийгээл энд байгаа нэг нь одоо проблем байдлаар жолж өгд юм уу тэр юм уу тий хэн шээ. Тэгэл яваад өгдөө. Тим тимэнд бүр тогтцсон. Жишээ нь давжлын хугацаанд 1670 хүнд үйлчлэх үзүүлчихэ гэж байна. Бидний одоо чинь тойрог хадвал ингээд инкубатороос ингээд гарцсан ч гэсэн ингээд байгаа хэрэгцээ л явж идэх юм байна шүү дээ. Тэгэхээр 1670 хүнээс нөөдрийн байдлаар яг тогтмол одоо давж өгөх зөвхөн ингээд үйл ажиллагаа явуулж байгаа нь хэр олон хүмүүс байх вэ? За бидний сая өнгөрсөн 10 сард эдийн засгийн ер нь жоохон хямралтай байгаа энэ үед үйлдвэрүүд маань яаж байна? Билчсэн судалгаа. Ер нь одоо 1670-аас бизнесээ эхэлсэн нийт байна. Одоо эхлэнэ гэж явсан хүмүүс яатсан байна гэдэг бүгд ингэ судалгаа хийгээд хамтдаа хоёр талтай судалгаа хийгээд байна. Ер нь одоо 420-д үйлдвэрлэгч яг банкны үйл ажиллагаа явуулж байна. Бас 400-аар хүн үндсэндээ удирдлагын чанартай. Бас одоо зөвлөмжлөх хүмүүс үйл ажилладаг. Уг нь бол одоо бид нэр нэгдэгүүр хэм хийгээд үйл зүнгүй ажилладаг гэж болгож байгаа юм би. Одоо нөгөө худалдаа авах борлуулалттай холбоотойгоор бид нэр маань удирдлагын чанартай хийгээд дүн зорын үйлдвэрлэгч үйлдвэрлэл чигээ сайхан явж байна. Бас жигэд сайхан ч гэж явах уу. Ямар ч байсан нөхцөл маань энэ нөхцөлд бол ажлын байраа яаж хадгалах уу? Тийм ээ. Тэгээ нөгөө талаасаа яаж нөгөө салбартаа үлдэх үү гэдэг юм надад тэмцэлтэй нөлөөс
улам нарийн аргатай, улам нарийнлцсан ажиллаж байгаа жишээ. Улам мэрэгшээл цааш явуулж байгаа шүү дээ. А нөгөө талаар за ингээд инкубатор төвөөс хүмүүс гарлаа, тодорхой чинь бүтээгдэхүүн ингээд бий болгочлоо. Бордуултан дээр нь ямар нэгэн дэмжлэг хөндлөлтүүд байх уу? Байл байх уу? За, чинь ямар дэмжлэгүүд байна? Үндсэндээ манай дүр нодно яг бидээс бол нодно бордуултыг дэмжих энэ хөгжлийн юу хөгжлийн мөрчлөлтэй нэг үйлдвэрлэгч өрхөө үйлдвэрлэгч нарт маань нэг хэдэн гол бэрхшээл байдаг. Ажлын байр, ажиллах хүчин тийм ээ. Тэгээд дээрэс нь нэмээд тоног хөрөмж сайжруулж чадах үйлдвэр. Дээрэс нь энэ чинь багц багц сэдвүүд шүү дээ. Тэгээд тоног хөрөмж сайжруулж ирэхлээр борлуулалтын асуудал. За хамгийн зөвд мэдлийн мэдээллийн асуудал бол ийм 4-5 багц үндэрлэлтэй асуудал үүсдэг. Тийм учраас бид нар жил болгон бас нэг тодорхой юм дээр акцент өгч ажилладаг да. Өнгөрдөг жил бол бид нар яг борлуулалтыг дэмжих, хамтын ажиллагааг сайжруулах гэдэг. Хүрээн дээр бол нэлээд сайн ажилласан. Энэ хоорондоо мэдээс хойшул хэлбэрүүдийг чиглэж л да. Ондаагийн хөтөлбөрийн сайт, интернет нэлээ, Facebook group, Facebook хөтөлбөр гаргаж хийлээ. Дээрээс нь нэмээд бүх юм сургалтаараа давхар давхар яваа юм. За дүүргээс үнэхээр сайн дэмжлэг үзүүлсэн юм бид нар алдчихсан. Тэгэхээр талан бай. Тэгэхээр ишин бүлгэнтэй бас ч 47 үйлдвэрлэгч үйл ажиллагаа явуулж байна. Аа одоо тэр цэцэг төвийн сектор чиглэлтэй үйлдвэрлэл худалдааны төв юм байна. Аа тийм харагдаж байна. Яг ингээд нөгөө жуулчдад зориулсан бэлэг дурсгалынхан цуглуулсан тэндээ. Ер нь чиглэл чиглэлээр ингээд бас нэг худалдаа хийгээ явж байгаа ч гэдэг. Тэр нь борлуулалтын одоо эдгээр маань өөрөстэй хамт ажиллагаа сайжирч учраас. Одоо жишээ нь манай хайлаастд байж байгаа хайлаас 84 гээд дэлгүүр дээр манай уртнаас ингээд үйлдвэрлэгч дэлгүүрээ нээнгүүтээ 10-а түүний бараг бүтээгдэхүүний цуг аваад тэгээд борлуулаад яваач өччихэд а бүхэн өргөн дээр хэд манай самбилон дугаа гэж юм байгаа. Тэр бас яг тэр бүхчүүд зориулсан хүмүүдийг хийдэг хүмүүс урлаас нэг цуглуулад нэг юм баг болцсон. Тэр борлуулалтыг нээгээд баг жишээтэй. За хүн одоо мэрэгчл хүнсний ор гэж яддаг мөнгөн зав. Мөнгөн завд тэр манай нарын зүгт гэхэд бас нэг арьсныхны явцсан тэнд ингээд явж байгаа жишээ. Тэгээд ингээд чиглэл чиглэлээр нэг нэг гаг болоод нөгөө төрөөсийн төлбөр мөнгө бүрэг хөнгөлөлтөөр ингээд ажиллаж байна. За энэ бол яг борлуулалтын үндсэн цэгүүд. А тэрний дараа дээр нэмээд манай дээр чинь үндсэндээ үзэглэнгүүд одоо цагаан сар үзэглэн болж байна. Наадмын үзэглэн байна. 9 сарын нэгэн өгцсөн үзэглэн их том том ерөнхийдөө тэр үеийн борлуулалтын гэдэг манай акцент. Тэр үеэр манайх ч өөрсдөө дангаараа тусгаарлах тэн төлбөр дээр дөрвөн хэмжээнд зөвхөнгөдөө гаргадаг. Хоёр махна аваад гаргаад яваа. Аа, Мишель гэдэг юм төвлөрсөн энэ одоо өнөөдөр чи хүн нүм мод дээр байна, Мишель дээр байна. Түнжин гарав дээр байна. Хүмжлийн энэ дээр нөгөө павлионоо хувааж аваад хана наар нь хоёроо нь хоёроо нь гурван гураараа хувааж аваад түрээсээ төлөөл ингээл зогсчих юм. Нэг хүн өргөө үйлдвэрлэгч дээр 4-5 сая төгрөний павлионоо авч чадахгүй шүү дээ. Яг тийм учраас нэг долоолааны нийлэл 5-700 мянган нийлэл. Мэжик гэдэг чинь. За энэ дотоод үзэглэнгүүд. Дээрээс нь нэмээд бид нэр гадаад үзэглэнгүүд дээр ер нь тогтмол их ордог шүү. Ялангуяа ирээний үзэглэн бид нарт бол их том яг тийм дэмжлэг болдог гэж. Аав намар одоо 8 сард явдаг шүү дээ. Энэ дээр бол нэгдүгээр нь хитд руу гарах галин дотрын асуудлыг хоёр тал сайн шийдэж өгдөг учраас энийг бол манайха их гадтай их бүхтэй бүгд гаргаж чадсан. Гадтай хэлийн задлал байж тавиад цаашаа явдаг юм байна. Тэгэхээр ер нь босод ер нь бүхэл үйлчлэнгүүдэд их сайн юм да. Үндэстэй хөрөлтөө дэмжээ гэдэг үг одоо бараг сүултээ лооцсон төдий болчлоо гэж ярих хүмүүс байна л да. Борлуулалт юу хэрэг байх шиг байна. Нөгөө талаар ингээд үндэстэй хөрөлт ялангуяа цагаан сарыг сонсогддог шүү дээ. Одоо ч төгч байна. Авъя гэхээр үнэн жоохон үнэтэй маа. Гэдэг зүйл яриад байна л да. Мэдээж энэ гараар хийж байгаа бүтээгдэхүүн гэдэг юм бол их үнэтэй л дээ. Нэг талаас нь юу энэ дөр хоёр хариулт гэдэг. Нэг талаас нь харьцангуй манай өргөн үйлдвэрлэгч нарыг бас нөгөө их олон зардлуудыг хэмнэнцэн байдаг шүү. Энэ зардлуудаа ажилтны цалин мөнгөнд гэдэг юм маш их нөгөө том том компанид гаргадаг зардлууд, машин дурын хөрөмжийн зардал мэт. Тэд нарыг хэмнэнцэн ялангуяа манай эднэр ч одоо жишээ таны хөрөмжийн эдгэл орлогын тооцоогүй зардлыг оруулаагүй байх жишээ тийм ээ. Тийм учраас ер нь харьцангуй хямдар гаддаг манай бүтээгдэхүүн. Альцчих зэйл юм уу та ороод хоо гоё гэдэг юм шиг төрлийн юм уу ингээд ачаг дундар гам. Нөгөө талаас эднэрч ажиллах зардлуудаа өөрөөсөө ажиллаж явж байгаа болохоор
юм зардал багтай л. А тэгээд борлуулалтын бид нар сайн дэмжиж ингээд нийлүүлж өгөөд байгаа учраас бас борлуулалтын багтай бас нэг та сайн хамтрах боломжтой. Хамтранч байгаа. А зүгээр үнэтэй байх юм нөгөө талаас би нэг талаас нь үнэтэй байх юм гэдэг. Яг гараар хэлсэн юм бол манай ах бас тэгтэй. Тэгээ манай эднэр ч бүтээгдэхүүн. За одоо яг морин уур гэхэд бол нилээдгүй юм юу тавьж байна л да. Үлдвэр дэмжид орч юм гэхдээ бас гайгүй яваад. Аа босод энэ дээр одоо эднэр ч дээрээс нь нэмээд одоо юу хийжтэй. Одоо нэг үнэтэй морин уур хий. 5 сая төгрөгийн үнэтэй морин уур хий. Тэгээд нэг хийсэн дээр манай давж байгаа шүү дээ. Энийг хийхэд бол 3-4 сар болно шүү дээ. Маш олонд одоо тий 3 баргаад орж алт мөнгөнийхэн орж байна. Чулууныхан орж байна. Өөрөө эднийхэн ч нөгөө яг нөгөө мастер дугуйлалтаа гурав хийж байна. Ингээд ингээд явахлаар тэр олон өнгийн 3 сарын хөдөлмөр гэдэг бас их үнэтэй гарах боломжтой. Тэр бүтээлүүд дээр ингээд манайхан нэлээд байдаг. Энэ жил бас 5 жилээ гаргах хугацаад шилдэг бүтээлийн үйлчлэн гэж гардаг. Эднийн бол оригинал хийсэн. Яг нөгөө их юм тавцаад нөгөө засгийн газрын үүтэ ороод ирсэн. Тэрүүгээр бид нар яг үнцүүлсэн хаяг юм дуудлага худалдаа хийсэн. Гэхдээ одоо бол өнөөдөр тэр үнтэй гэр одоо үнтэй морин морин тэр маань бүгд зарагдсан. Үнтэй дайлангууд одоо маань зарагдсан байна. Жишээ нь үйл төрөл шилжсэн гэдэг ч хэлдэг. Тэр чинь одоо морин морин ингээд бүр технологи ашиглаад хийгээд байна уу? Бүр яг гараар хийгээд байна. Гэхдээ яг үйлдвэрлэл гэхээр нөгөө үргүй олноор нь үйлдвэрлэл хийж байгаа шүү дээ. Тодорхой хэмжээний бас нэг тоног төхөөрөмж одоо модны модоор хийх газар ямар байгаа ч гэдэг үлээ зүр анхан шатны л тийм багшнад байгаа шүү дээ. Түнш яг мороор хөгжмийн зэмс гэдэг бол цэвэр гар ажиллагаа байдий. Тийм учраас тэрэн дээр шингэсэн тодорхой хэмжээний үнэ цэнэ байх хэрэгтэй. Ягд бол машинаар ингэж олноор хийж байгаа тохиолдол ганцч байхгүй бүгд л гараараа зүгээр яг нэг хөрөөдөх, харуулдах нэг ойр зүрийн тэрийг л одоо тоног төхөөрөмж гэж манай Монголын хөгжлөлд ярьж байгаа шүү дээ. Тэгээд түн бусдын үндэстэй хөгжмийн зэмсэг бол бүгдээрээ л гар ажиллагаа байтал. Аа тэгээд энэ дүүргээс үйлдвэрлэгчтэй дэмжиж байгаа нэг том ажил болохоор тэр үйлдвэрлэгчтэй хамгийн анхны үнээр борлуулах тэр зэгүүдийг нээж өгсөн. Тэндээс одоо хэрэглэгчид нар очоод хамгийн одоо анхны үнээр нөгөө түрээс янз бүр одоо татварууд нэмэгдээг үнээр авах боломжтой. Энэ болохоор одоо бидний үйлдвэрлэгч нар нэлээ талархлыг хүлээж байгаа. Тэгээд одоо жуулчтай дотоод гадаад бүх хүмүүс л очиж тэндээс цогцод бүх юм тэнд төвлөрсөн гэсэн үг шүү дээ. Бүх хүмүүсийн хийж байгаа. Тэгээд тэндээс тийм амтхан гараа авах боломж нээж өгсөн. Тэгээд тэр тал дээр бол манай дүрг маш их сайн ажилладаг гэж боддог. Одоо тэгээд бас үлгэр дуурайл болсон гэж болоо. Одоо өөр дүүргүүд бас та Баянгол дүүлдэрлүүгээ дэлгүүр одоо харагдчих эхэлж байна тий. Гэх чинь одоо босд ийм сайнуд бол бие биенэ дуурайх их зүгээр л гэж боддог шүү дээ. 16-ны төрөлхөг Европын нөтр нь одоо 5 жилийн хугацаанд гээд ажиллаж байгаа 5 хүнд хандж байгаа хүмүүс нь их шалтгаантай нь багс шалтгаантай нь юм яаж ажиллаж байгаа гэсэн мэдээж өнөөдөр нэг хэсэг үйлдвэрүүд үйлдвэрлэлийн зогсоож байгаа төрхүүлдүүлэн зогсоож байгаа нөгөө тал марц хэлдэлээд 16-нд бид нар бол яг 420 хүнд яг одоо нэг бүр нэг яс дэмжлэг болсон тийм яг ингээд тусаж байгаа. За одоо эндлэр дээр энэ хэсэг дээр нэг энэ одоо бид нэг дөрван ангил болгочиход байна. Үйлдвэрлэе явуулаад явуулаад тодорхой хэмжээний нөгөө нэг шууд талуудын л гараа зэрж байгаа. За энд мэдлэг мэрэгжил хэрэгтэй. Энийн тоног төхөөрөмжийн дэмжлэг хэрэгтэй. Энд ажлын байрны дэмжлэг хэрэгтэй. Энэнд бол борлуулалтын дэмжлэг хэрэгтэй гэдэг юм. Ингээд нэг дөрвөн сегт болгоод хуваацсан нэг 420 дээр энэ ерөнхий бид нэг ажиллах огтж байгаа гэдэг ажиллах төлөвлөгөөт бүр энэ дээр ингээдгүй цаг зав зэрэг хаах гэж байна. Дээрэс нь 16-нд бид нэр 15-нд бид нэр хоёр төслийг дүүргэхтэй өгсөн байж байгаа. Нэг нь таны төрөлд бий гэж үлдэх төсөл. Яг одоо судалгаа явуулаад нэг 420-д судалгаа явуулсан шүү дээ. Тэрэн дээр яваад өнөхөр яг таны төрөмж сайжруулахгүй бол одоо энэ хямралын үед юу таны төрөмжөө сайжруулах амжилттай хэмжээд ажиллах уу гэж учраас эдгээр нь таны төрөмж дэмжлэг яалтаа ажиллаж болмоо. Тийм бүлгүүдэ гаргаж ирсэн байж байгаа. Нээрэс нь ажлын байр нэмэгдүүлэх төслийг өгсөн байж байгаа. Ажлын байр нэмэгдүүлэхээр одоо инкубатор төв шиг дахиад ийм том төвийг барьна гэдэг бол хэцүү л дээ. Тэгээд бид нэр ерөнхийдөө манай дүүгч дахин бүлгүүдтэй 2-3 газар орцсон байж байна. Энэ айлууд нөгөө ядаж үйлдвэрлэлийн барьчих гэхдээ болохгүй шүү дээ. Нөгөө юмудаа хүлээгээд ингээд байгаа учраас бид нараа харж байгаа. Ер нь хамгийн зөв шийдэл нь бол нүүдлийн ажлын байр гэдэг юм байх юм шиг байна. Одоо нэг айлд нь 2 жил
тавил тий. Аа болчлоо. Тэгвэл дараагийнхаа алдаа тий тийм төсөлийг хэрэгжүүлээ гэж. Ямагт соёлын төсөлт маань дэмжигдэх байхгүй. Энэ хоёр төсөлт маань нэлээд сайн болох байх. За дээрэс нь нэмээд бид нэр хамтдаа гэдэг хөтөлбөрүүдийг жил болгоо хэрэгжүүлж ирсэн. Энэ жил бол одоо бүх юмныхаа өргөлийг үзье гэдэг юм дээр байж. Тэрний үүдлээр хамтдаа энерги хүлээгээ үйлдвэрлэгчнэр өөрсдөө сайхан одоо бас болоод ирэхээр манай үйлдвэрлэгч бусдад өгье гэдэг юм шиг. Туслая. Яах вэ? Яаж туслах вэ? Тэгээд бид нэр за хамгийн нэгдүгээр асуудал бол цусаа өгөх юм ээ. Тэгээд хамтдаа энэ юу амьдрал хүлээгээ гэдэг төсөлгөөд. Дээрэс нь хамтдаа энерги хүлээгээ гэдэг төсөлгөөд. Тэрнүүд яах вэ гэхээр үйлдвэрлэгч тодорхой хэмжээний юу яасан гэдэг нэг юм чи ядуу хөгшин настай хүн тэднэрт ингээд манайхаа үйлдвэрлэгч одоо бас цагаан сартаа үйлдвэрлэгч хийлгээ яриад бид нараас мэн санал гарч ирээд байдаг. Бид нар нэг юм надаан цуглуулж авах энэ үйлчлэнгүүдэд хийх гэдэг юм бол бас ажиллах гэж байгаа юм байж байгаа жишээд. Гэвчлээ энэ хамтаа хөтөлбөрүүдийг цааш нэлээ өргөжлүүлнэ. Мод тарий чи гэдэг. Манайхаа чи нэлээд үүх мод тарьсан байгаа хэрэг шаарууд нийлээ. Бид нар 102 дугаар цэцэрлэгээ бас л үйлчлэгч нарын хамт мэдрэхтэй л нэлээ сайн болгочихсон шүү дээ. За баярлалаа үзчихв дээрээс та өөр өдрөл болчих вэ. Эмэсэлхэл таах нэг төлөө нэг чимлэлээ дүргийн чичрэн дүүдүүл гэдэг юм бизнес инкубатор төвийн үйл ажиллагаа толгодо цуул мэдээлэлүүдийг өргөж байгаа. Нөрөнтэй бид бас энэ төвийн захирал их 50 за мөн уян цогт амгалтын компани захирал мөнгө уруулаж даваач юм нэрийг оролцуулж тав хүн дэс тус төвийн үйл ажиллагаа болоод гарсан үрдөнгийн талаар мэдээлэл тав хүн дэх. Тэгэхээр өөрөөр хэлбэл цааш та баярлалаа. Тэгвэл Америк хэрэгтэй. Шууд хөрөнгө оруулалт.